Tá, tchau. Marked a vehicle. Watch out. Ortega apunta. Conte. Ah, das setas. Watch out! Watch out! Watch out! Hey, yo. Shoot, Mark Rory. Watch out! Watch out! Watch out!
унахаас өмнө зэл. Дашт. Хэлж байгаа болтго. Чон долоод тас юм байна уу? Хахаха. Ханс. Би ч хурган дип юм шүү дээ. Watch out. Watch out. Энэгээр. Цааныг зөөх гэж байна. Сэл юм шиг. Томасо кортой яаж орох вэ? Чи машин тест би гүйлээ. Би хүний анхаарал татах бас бол нөгөө хоёулаа хүний анхаарал татах байж. Зоон шиханууд над зүгээс гүүн гарч. Тэнгүүт зүгээр хоёулынгийн хань шоу тайм. Watch out. Тэрэнт. Чон дотоод тасан байхгүй юу? Наач утлаа юм уу нэг сумтай байж дүү. Чи эфорт тесттэй. Ийш ороод M16-ын сум очицгаа. Нэг 30 сум байна. Тэгээ дотоод тасан надаа нэг жоох нөгөөч. Watch out. Watch out. Хуй. Дэмж урсан гоё. Чи бас бэндэс. Тэс сумбуу ч юм уу машин тэр бот. Энэ дуртай юм би бүр. Яг над матчаа тэр юм хаагаад шээ. Баг баг өртгөр хэлэх хэрэгтэй аас. Болоод тийм байж. I got supplies. Ажиллаж байна. Watch out. Ээ хэрэм. Их өртгөр өндөр юу болох вэ? Watch out. Өндөр нэг дистанц гэж. Станца яг унцчихсэн шүү дээ. Дэнтлийн гэсэн. Энэ үү? Тэ. Яах юм? Станц дээр ямар ч гоор авах шүү. Энд ингээд гоё шүү дээ хоёроо. Аа ингээд анцчихсан. Хүн тун. Watch out. Аа баг уртаг, баг уртаг аа. Курсоны хатаж нүүдэх үү гэж таа. Өөч өгчихсэн байлээ. Баг ирж. Юнцчихсэн. За зүүн рүү чадаж шуйлаа. Мэд мэд хэрэггүй ууршда. Гүр цолон гэр. Яг надад смог үзэж байна. Цолон гэр ээ. Трашэн алдсан. Зүйлэн дээр бас хүмүүс. Наа ч хүмүүс юу явах чинь. Чтом ааш хүмүүс. Кил авсан шүү. Хорон дугаар зэрэгтэй. Түүний энэ түүний хүмүүс чинь ч юм биш шүү. Хүмүүс ирж байна.
хүмүүс дээ. А баг үрдэг байна. Баг нэг чадлаа. Тодо ирсэн юм уу? Хүн альч ухья. Үндэл хэцүү байна. Миний. За. Бооч энэ жоохон хонгоор тайм шин. 40 секунд юм байна. Гэс олж байна. Watch out. Watch out. Оно го нэг оно. Би шит хэм юу ч үгүй. Би одоо смок. Анзаанд бол. Оо яс. Дош хаш. Дого дого нэг. Одоо гараад ир. Би бүр өнө өөрөлтөл тавьсан. Чужо коуре, коуре, коуре. А сейчас коуре. А ведь так вот, что это... Ой-ой-ой-ой. Вот это что? Ой-ой-ой. А? Ой-ой-ой, ай, это хайк-то. Нал, чилдр илли, шт. И смок на сата гунде. Чучу, шу на тача. Ё-ой. Ты бурэвэр, багур, ты бурэвэр, ты бурэвэр, ты бурэвэр, ты бурэвэр, ты бурэвэр, ты жоох нөгөө We are the best. We are the best. Үндэд баг урт. Наа одоо баг уртдаг гэж дуудсан юм шүү. Нэг гэсэн зэл. Тэ. Ой энийг барьж хэлтгвэ. Барьтач. Victory belongs to us. Тэмээ.